баярлаа, амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа. Аз жаргал бэлгэлсэн. Бано. Бано. Аа, сэмэн одон чимэг гэж хүнтэй ярих гэсэн. Аа, за өглөө мэндийг хүргэе. Сайхан амарстуу да. Аа, сайхан. За, тантай өдөр нэслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаамаа. Аа, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт эгч даваад хуягаас дүүдээ 9 дугаар ингээд өгсөн хонхны баяраа хийж байгаад нь халуун баярыг хүргэе гэдэг мэдчилгээ илгээсэн байгаа юм. Тэг, эгчийн хэлгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? Аха, за ойлгох нэрээр нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болох юм. За тэгвэл дамжуулж өгье танд. Юуны юм дүүдээ, энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. 9 дугаар ингээд өгсөн хонхны баяраа хийж байгаа дүүдээ. Аз жаргал хамгийн сайхан мэгдэг өгсөн гэрэё. Миний төв хүсэл мөрөөдлөөрөө чигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарэ. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвог үргэл сайхан нэмсэглээр гэрэлтүүлж гээгүүлж яваарэ. Ухаалаг хөөрхөн дүүдээ. Хязгааргүй хайртай шүү. Дүүгийн маань цаашдах бүх зүйл нь амьдралын дардан цэцгэлж байх ёроолыг өчнө өргөн дэвшүүл дүүдээ. Сурлах хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэе аз жаргал хамгийн сайхан мэгдэг өгсөн дүүдээ хайртай шүү гэд нэг ангийнхан хүмээг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За ойла дуугаа сонсоод эргэж толбогдё. Тав гар утсаа битгий залгаарай. За. Бүтэн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгох нүндэр амжилт руу тэмүүлж яваарай. Дөвмэн 9 дугаар анги амжилтад өгсөн хонхны баяраа хийж байгаа дүүдээ. Халуун баярыг хүргэе дүүдээ хайртай шүү гэд хайрт өгчд аваад хуяагаас санах хайрт дүү. Одон чимэгдэл гэсэн үнтчилгээг дөнгөж сая хөргөж дууслаа. Зэрэг толбогдээ байна уу? За тэгэхээр ноёлынх нь яриа бас бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс танд хайртай эгчтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо.
Байна уу? Байна. Аа байна. Харт агчтай хандаа төлөхөг байгаа болоо танд. За хас нуу ингэж байсаа. Хм. За тэгэлгүй яах вэ? Аа таних амьдралын урвагийн хамгийн сайхан мөгдөйг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Аа цаашдынх нь бас урлаг улмаар та. Өндрөөс өндөр амжилтыг үсэ. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. За бидэнд холбогдсон баярлалаа. Баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлалаа. Аз жаргал бэлгэлсэнд баярлалаа. Баяр жаргал бүхнийг минь хуваалцсан баярлалаа. Та нартай